Сайн байцгаана уу? Намайг Адих гэдэг Монгол Улсын бодит фитнесийн холбооны тамирчин, дэлхийн оршин авраг Монгол олон улсын хэмжээний мастер. За өнөөдөр би чамаас чи надаас нэвтрүүл хөлийн цэргийн дуу бүжгийн чуулгын ерөнхий удирдаач Ахмад Сэргэлэнтэй бид хоёр нэвтрүүлэлд оролцож байгаа. За сайн байцгаана уу? Өрөөд ирсэн үү? Өнөөдөр би чамаас чи надаас нэвтрүүлэгт оролцож байгаа. Цэргийн дуучин эрдэмтэн чуулгын ерөнхий удирдаач Ахмад Сэргэлэн гэж хүн байна. Өнөөдөр надтай хамт Монголын бодибилдинг фитнесийн олон улсын хэмжээний мастер Адих гэдэг бүсгүй маань оролцож байгаа юм байна. Нуруугаа чангалаад би хичээж өдлөхгүй шүү. Би өдлөхгүйгээр. Жон барилттай. За нуруугтайгаад за бүтэн бие ажиллуулад. Бид хоёрын нэвтрүүлгийг та бүхэн дууслан үзээрэй. За эмэгтэй хүний хувьд бодибилдингийн спортоор хичээлэхэд хүнд байдгүй, тэгээ бэрхшээлтэй талууд нь юу байдаг вэ? За бодибилдингийн спорт бол өөрөө их хүнд спорт, ялангуяа эмэгтэйчүүд тий. Яг нөгөө хичээлээд өөрийнхөө биеийг гоё уралж байгаа нь хамгийн гоё. Мэдрэмжтэй, нэмгэрэлт хасалтанд ороод ирэхээр тэр хамгийн гоё мэдрэмж байдаг. Бэрхшээлтэй зүйл гэх юм бол санхүүгийн хувьд айгүй бэрхшээлтэй. Маш их санхүү ордог. Ялангуяа гадагшаа тутагшаа тэмцээд бүгд яг өөртөөхөө 100% төлбөрөөр гаргаж явдаг учраас санхүүгийн бэрхшээл айгүй өндөр. Удирдаач хүний хамгийн гол үүрэг нь юу байдаг вэ? Баярлалаа. Сонирхолтой асуулт байна. За удирдаач гэдэг хүн маань тэр том найрал хөгжим байгаа тий. Магадгүй тэр кавертид тий дөрвөл тавал тэрнээс их найрал хөгжимчд байгаа. Тэрний тэр хөгжмийн магадгүй тэр уран бүтээлийн хамгийн гол янгалаг хүний сэтгэлд хүргэж болох үз тэр аялгауг хүмүүст хүргэхийн тулд зөвхөн тэр удирдаачаар холбож өгч байгаа. Хөгжимчд болон үзэгчдийг зөвхөн удирдаач гэдэг хүн тэр гүүрэн болж өгч байгаа гэсэн үг ерөнхийдөө. За мэдээж бодибилдингээр хичээлж байгаа тамирчид маань биеийн галбиртаа угсаа маш их анхаарч байгаа. За биеийн галбираа яг сайхан төгс байлгахын тулд хоол хүнснийхээ хэрэглэн дээр хэрхэн анхаардаг вэ? Ямар хоол хэрэглэдэг вэ хүнсэндээ тий? За ерөнхийдөө нэг олсон бие буцаад хажин хасаад тэр хассан жинг буцаагаад барина гэдэг хамгийн чухал асуудал байдаг. Тэгэхээр тэрийг хадгалж авч үлдэхийн тулд нүүрс усаа зөв тохируулах ёстой, сахарлаг зүйлсээ бага хэрэглэх ёстой гэдэг ч юм уу те, килокалори бага авах ёстой гэдэг ч юм уу. Өөрийнхөө биеийнхээ онцлогт харуулсан хоолоо тохируулж идэнэ гэсэн үг. Манайхан болохоор нөгөө нэг гаднаас их бэлэн хоол идэр авч иддэг тийм ээ. Аль болох тиймэрхүү сахарлаг, килокалори өндөртэй, илчлэг өндөртэй хоолноосоо татгалзнаа л гэсэн. За ажлын орчинд харилцааны чадвар хэр чухал гэж боддог вэ? Одоо үед бол энэ бүр хамгийн чухал асуудал болж байгаа. Хүнтэй хэрхэн харьцах уу? Тэр хүнийг яаж ухтаж авах уу? Тэгээд яаж биеийн хэлбэрээ бас хилэмжээ үзүүлэх үү? Энийгээ дугтаад авахд тэр хүн сайхан сэтгэл төрүүлнэ. Уурлаад дугтаад авахд бол тэнд хүнд мэдээж таатай мэдрэмж төрүүлэхгүй бах. Энэ харилцааны гол төлхөөртэй бизнесийн хөвч төр, уран бүтээлийн хөвч төр, хаанч төр
ерөөсөө харилцаанаас л бүх юм цаашдын одоо үр дагавар нь гарна гэж миний хувьд бас боддог. Хүмүүс сүүлийн үед байгальд ээлтэй амьдран, байгальд ээлтэй байна гэдэл одоо ярьдаг болсон. Тэр талаар та юу гэж бодож байна? За байгаль дээлтэй гэхээр тэр миний хувьд хамгийн эхлээд одоо гаднах орчин тий хог хаягдлаа хаяхгүй байх. За гадаа олон нийтийн газар нус ширээ хаяхгүй байх юм тий. Яг одоо дор доорноо л хүн болон өөртөө хичээчгэд л байгаль ээлтэй зүйл болж байгаа гэж бодож байна. Чиний удирдах байсан хамгийн хүнд концерт хизээ байсан бэ? За би дөнгөж ажилдаа орж ирээд дудааг байсан. Тэгээд шууд нэр төр гээд бүжгийн жүжиг байсан. Тэр миний ядарчс одоо хамгийн том хэмжээний бүтээл мөн бас их хүнд дөнгөж орж ирсэн байсан болохоор бас их сандрал бүх юмнууд одоо ингээд баяр баясгал одоо сэтгэлийн бүх гаргаж болох юмнууд амар их надад бүр томроо одоо хүртэл ингээд зоглолоод нүдэнд харагдчихээн. Тэр миний хамгийн дурсамжтай хамгийн том тэгээд бас маш хүн тийм тоглолт байсан. Одоо бол мэдээж энэ спортоор нэлээд олон хүмүүс хичээлж эхэлсэн байгаа. Тэгээ мөн энэ спортоор хичээлж байгаа эмэгтэй бүсгүүчүүдэд хандаа та ямар зөвлөгөө өгөх вэ? За хамгийн эхлээд нөгөө нэг гэртээ байгаль турчих юмсан, би юм болчих юмсан гэж ярихаасаа илүү тэр заал руу нэг алхаад ороод үзээрэй л гэж хэлбэрээ. Тэгэхээр одоо та бүхнээ нэгэнд очсон газар болохоор хийхээс аргагүй. Тэгэхээр нэг зориг гаргаад тэр заал руу очоод нэг цаг ч гэсэн алхаад эсвэл одоо нэг цаг буудал тий автобусны буудал хооронд ч юм уу нэг алхаад нэг өөртөө нэг ганцхан цагийг зарцуулчаарай л гэж хэлмээр байна. Гар дошоо. Чэжээ жоохон дэш өргөчхөө. Нуруу тохоо уршаа. 10. Нурууга чангалаад би чэжээ өдлөхгүй шүү. Би өдлөхгүйгээр. Жоон барилттай. Зүг. За зөвхөн нуруулгаа татчих авчирна шүү дээ. За, их таш явахгүй. Суулглаа. 2. Амсаа аваад гарах. Мөр хөдлөхгүй шүү. 3. Мөрөө төгжээрэй. 4. Тохоо хөрөхгүй. 5. Зүг суулгаад аваад. 6. Хамгийн сүүлд аялсан газараас хамгийн сонирхолтой зүйл ямарыг мэдэрч авсан бэ? За хамгийн сүүлд би саяхан оны өмнө бүгд найрамдах Ирланд улсад суралцаад ирсэн байгаа. Тэнд сонирхолтой юм гэвэл Генсийн номд бичигдсэн нэлээд олон вискиний үлдэр одоо юу гэдэг чимдээ үзэж харах юм зөндөө олон байсан. Тэр дундаас миний хамгийн сонирхол татчихсан юм Harry Potter киноны зураг авалтыг тэнд хийжсэн нөгөө маш том шилтгэнтэй номын сан байдаг шүү дээ. Тэр хэсгийг нь Harry Potter киноны зураг авалтыг тэнд хийжсэн мөлий. Тэнд ороход бас маш сонирхолтой яг л тэр Harry Potter-ийн киноны орчинд орсон юм шиг сэтгэл төрж ирсэн. Тэр нэлээд тодолцсон. Сайн байцгаана уу? Намайг Адих гэдэг Монгол Улсын бодибилдинг фитнесийн холбооны тамирчин, дэлхийн оршин аврах Монгол олон улсын хэмжээний мастер. За өнөөдөр би чамаас чи надаас нэвтрүүл хөлийн цэргийн дуу бүжгийн чуулгын ерөнхий удирдаач Ахмад Сэргэлэнтэй бид хоёр нэвтрүүлэлд оролцож байгаа. За сайн байцгаана уу? Өрөөд ирсэн үү? Өнөөдөр би чамаас чи надаас нэвтрүүлэгт оролцож байгаа. Цэргийн дуучин эрдэмтэн чуулгын ерөнхий удирдаач Ахмад Сэргэлэн гэж хүн байна. Өнөөдөр надтай хамт Монголын бодибилдинг фитнесийн олон улсын хэмжээний мастер Адих гэдэг бүсгүй маань оролцож байгаа юм байна. Нурууга чангалаад би чэжээ өдлөхгүй шүү. Би өдлөхгүйгээр. Жоон барилттай. За нуруугтайгаад за бүтэн бие ажиллуулад. Бид хоёрын нэвтрүүлгийг та бүхэн
дуустал нь үзээрэй. Таны хамгийн сүүлд үзсэн сонирхолтой кино эсвэл одоо таны сэтгэлийг хөдөлгөж байсан ном чинь юу байсан бэ? Тэгээ ном уншдаггүй шүү дээ. Яг 4-5 жилийн өмнө имлэгт байхдаа л нэг ном уншижсэн. Одоо нэрийг сайн мэдэхгүй байна. За зурагт үзэх юм бол нэг юм цаг зав байгаад байдгүй. Гэтэ кино сонирхож үздэг. Ялангуяа орос кинонуудыг бол айгүй үзэх дуртай. Өөрөө яг тийм орос киноны группт байдаг. Банк одоо нэг кардио гэх юм уу бэлтгэлийнхаа дундор бид нар одоо бүтэн цаг зам дээр алхах кардиог шаардлагаар. Тэгэхэд би бол дандаа орос кино үздэг. Орос кино дуртай. Хүн болгон одоо амжилтыг өөрөөр тодорхойлдог шүү дээ, тий? Тэгэхээр одоо чи амжилтыг өөрийнхөө хувьд юугаар тодорхойлдог вэ? Миний хувьд одоо амжилтыг нэлээд хөдөлмөр, хичээл зүтгэл эсвэл одоо үдж цаашаа амжилтанд хүрэн тууштай байх. Энэ бүгдийг нийлүүлээд нэг цогц тий. Одоо миний хувьд ярих юм бол бүх юмыг одоо зүгээр одоо тоогооч хүнийхээр одоо ярих гэх юм бол гурилыг тий зуураад илтээд хэрчээд тэгээ хоолнд болгож байгаа тэр бүх зуурыг ингээд хинээс нь ахуулаад дуустал нь хичээл зүтгэлтэй сэтгэлээсээ үнэнч тууштай байж ижил амжилтанд хүрнэ гэж боддог. Хүн болгон одоо ямар нэгэн спортоор хичээллэх ёстой гэж боддог. Таны өөрийн бодлоор одоо юу гэдэг вэ? Одоо хүн болгон нэг спортыг одоо барьж чаад хүн насан туршдаа хичээлээ тэрүүгээр дуртай болоод таартай бол сонирхолтой болоод явах ёстой гэж боддог. Таны бодол юу байдаг вэ? Хэрэгтэй л байх уу? Хөдөлгөөн бол хамгийн чухал. Одоо яг эрүүл байг үл хөдөлгөөн хийдэг. Тийм ээ. Тэгэхээр одоо нөгөө заавалчгүй бодигийн спортоор хичээл гэхгүйгээр өөртөө гоё сонирхолтой тэнцэнээсээ одоо нэг кайф авч гэж хэлдэг шүү дээ, тийм ээ. Одоо нэг урам авдаг, одоо сонирхолтой тийм спортоо сонгох хэрэгтэй. Одоо нийтийн бүжиг байж болж гин, ширээний тээс байж болж гин, тийм ээ. За эсвэл сакс байж болж гин, волейбол байж болж гин. Ингээл яг өөртөө гоё надад энэ спорт л гоё тохирохоор юм байна. Би энэ л ингээд дурлж яммаар юм гэсэн спортоо сонгох хэрэгтэй. Удирдаач хүний ур чадвар, зан чанар ямар байдаг вэ? Тэрийг хэрхэн хөгжүүлдэг вэ өөрөө? За удирдаач хүнд байх зан чанарууд гэвэл бас нэг яг байдаг юм зан чанарууд гэвэл бас нэг өөрсгөл болох байх. Яагаад гэхээр удирдаач болгон яг хөгжмийн зохиолыг ороод тэр хөгжмийн зохиолыг илэрхийлэхдээ магадгүй хурц тод томруунаар илэрхийлж болно. Эсвэл уянгалаг сайхан зөөлөн одоо сэтгэлтэй юм уу тийм юу мэдрэмжээр хүмүүст одоо мэдрүүлж болно. Тэр бүгдийг удирдаач хүн гэдэг яг тийм зан ааштай, тийм характертай хүн байна гэж миний хувьд бол яг тодтогоод хэлэх юу бол байхгүй бах. Хатуу чанга гэдэг юм уу тийм зан чанарууд бол байхгүй бас нэг жоохон зөөлхөн хүн хайда кино үзээд тэгээ жоохон юун дээр бол ойлцдаг тийм үү. Та орлогоо хэрхэн зөв зүйтэй зарцуулдаг вэ? Тэрнийг одоо зарцуулахын тулд юун дээр хамгийн сайн анхаарах хэрэгтэй вэ? Таны хувьд, таны бодлоор? За миний хувьд одоо орлого зарлагыг бас хянахад айгүй хэцүү л дээ. Гэтэ би бол аль болох хуримтлал үүсгэхийг хичээдэг. Одоо жишээ нь хаан банкн дээр нэг 2-3 хуримтлал тийм ээ. Тэрийг одоо ингээл олсон юунасаа их бага хэмжээний хуримтлал үүсгээд дараагийнхаа одоо нэг тэмцээнийхээ үйл ажиллагаанд ч юм уу явах бэлтгэл хангахтаа хэрэгэлдэг. Ер нь бол хуримтлал үүсгдэг банкудад. Чиний ашиглаж байгаа ухаалаг төхөөрөмжүүдээс одоо хамгийн хэрэгтэй төхөөрөмж нь ямар төхөөрөмж гэдэг вэ? За ухаалаг төхөөрөмжүүдээс юм бол одоо ингээл пад одоо юу л байна л да юу бол юм миний хувьд хэрэгцээтэй нь болохоор бас пад байгаа. Яагаад тэгэхээр бид нэр хөгжмийн тохируулга гэдэг бол манай оркестрын хувьд маш одоо том
зүйл. Тэрийг юу хин тохируулахын тулд бид нар бас федер тохируулдаг юм миний одоо хамгийн үн чанд юм уу да. За дараа нь бас юу ноутбук ноото хаан чизээчтэй гаргаад кофе шопд орсон ч гэсэн ингэж шивэд сууж идэг. Тэгэхээр ер нь ухаалагдах хөрөмжүүд бол ер нь хэрэгтэй. Миний хувьд бол нэлээд хэрэгтэй шүү. Ирээдүйд хамгийн одоо эрэлттэй байх мэрэгжил одоо юу байх вэ? Таны бодлоор та юу гэж боддог вэ? Их сонирхолтой асуудалтай. Би болохоор зэрэг одоо ингэж боддیں۔ Одоо энэ болон ухаалаг гэд яриад байдаг тийм ээ. Тэгэхээр надад хамгийн гоё мэрэгжил ирээдүйд сэтгэл зүйчийн хувьд болох. Яг гэвэл яг амьд харьцаанаас харьцаа үүсдэг. Дээрэс нь багшийн мэрэгжил байж болно, сургуульчлалт. Яг л одоо хүүхдүүдтэйгээ тулж харьцдаг ч юм уу. Одоо бид нар бол сошиалоор ингээ яриад нөгөө гэрт амьд харьцаа байхгүй байх, уцаа ухаад байна гэж ярьдаг штэ. Тэгэхээр ирээдүйд ерөнхийдөө бүх юм ингээ нөгөө хөгжөөд юу болоод ирэхээр амьд харьцаа гэдэг нь байхгүй болчихоор зэрэг надад сэтгэл зүйч гоё илүү эрэлттэй байж магадгүй гэж бодож байна. Өдөр болгон одоо их чанга дуун чимээнд байдаг хүн те мэдээж ядардаг бах. Тэгэхээр та стрессээ яаж тайлдаг вэ? Тий энэ чинь амар юу гэдэг шүү. Хөгжмийн дуу чимээ гэрц гэдэг хүний чихэнд аягүй их одоо бидний хувьд бол бүр өдөржин ажиллаж байгаа шүү дээ тий. Тэгэхээр бүр аягүй их ядралыг өгдөг бас нэлээ стресстэй одоо гадны нөлөөний стресс шүү дээ. Зөвхөн хөгжмийн юугаар тэгж хэлж болохгүй. Тэгвэл өрөөсгөл ойлголт болно. Тэгэхээр одоо гадны нөлөөтэй зөндөө олон стрессүүд байна. Тэгээд дээрээс нь дуу чимээнд бахаараа нэлээ их юм байна л да. Өдөржин бас хүн өдрийн бүтэн ингээд их дуу чимээтэй газар байгаад тахаар бас юу гэдэг хэцүү те. Тийм учраас тийм айхтарч бас стрессгүй хөгжмөөсөө одоо бидний таашаалыг аваад мэдрээд тэрүүгээрээ бас стрессээ тайлдаг гэх юм. Урлагийн гавьяа зүтгэлцэн Гамбатын үгай баярын жигсаал дугаар челленж зарлаж байна. Та бүхнийг челленжид нэгдэхийг урьж байна. Хайда би стрессээ тайлахын тулд бас нэг жоохон ганцаараа чимээгүй нэг хэсэг суучдаг шүү дээ. Тэгээд чимээгүй хөнгөө газар тэгээ сайхан суугаал дотроос бас гайгүй стрессээ тайлдаг. За сайн байна уу та бид нэлээд одоо видеоколлоор ярилцсны эцэст одоо ингээд хамтдаа уулзж байна. За тэгээд өнөөдөр энэ нэвтрүүлгийн маань ивент тэтгэгч хамтран ажиллагч байгуулах нь Альпа бук гэдэг цэцгийн дэлгүүр юм байна. Би бол энэ дэлгүүрийн бас нэлээд эрэлттэй тийм үйлчлүүлэгч нэг байгаа. Жишээ нөгөө тоглолт зургамжтай болдог болохоор зөндөө цэцэг авна олноор нь өндөж аавн энэ дэлгүүртэй хамтран ажиллахад маш таатай байдаг. Дээрээс нь цэцгүүд нь аягүй бас хямдхан юм байлээ. Ажлын онцлогоос шалтгаалаад цэцгийн үйлчлэгийг авдаг ахна шүү дээ. Тантай өнөөдөр энэ нэвтрүүлэгт ороод ярилцсад маш тухтай бас таатай байлаа. Тэгээд эмэгтэй хүн ямар юм хөдөлмөрч те эмэгтэй хүний гоо үзэсгэлэн бүх юмыг завслаагаад ингээ авч явж идэг.
ч маш их баярлалаа. Бас танилцаад үнэхээр их таатай байлаа. Таны бас цаашдынх нь ажил амьдралд одоо бүх юмд нэрүүлийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөгөөд энэ цэцгийн баглааг өргөн байна. За баярлалаа. Надад ч маш их таатай байлаа. Энэ их гоё мундаг мэдрэмжтэй юм гоё мэрэгчлээ хүнтэй танилцсандаа бас ярилцсандаа тул их таатай байна. Тэгээд өнөөдөр энэ дээрээ танилцаад нэг ч гэсэн бас нэг гоё урлагийн талын мэдрэмжийг бас энэ хүнднээс авч үлдэж байгаадаа бас баяртай байна. Тэгээд хамтран ажилласан та бүхэндээ бас баярлалаа. Тэгээд миний зүгээс энэ өчүүхэн зүйлийг бэлэг болон гардуулъя гэж хэлэх гэж байна. Энэ болохоор таны ганц зүйл юу вэ гэсэн нэртэй ном байгаа. Надад энэ номны энэ үг их гоё таалагдсан байгаа. Одоо энэ сансандаа хүрэхийн тулд ганц чиг зорилготой бас түүнийхээ төлөө буцалтгүй тэмцэх ёстой шүү гэсэн энэ үг надад их гоё таалагдсан. Тэгээд зорьсондоо илүү их гоё хичээгээд гоё сансандаа үрээрээ гэж ерөөё. За баярлалаа. Танилцсан баярлалаа. Намайг амар мэдрэмжтэй гэсэн та бүхэн өөрөө амар мэдрэмжтэй шээ. Сая энэ богинохоо хугацаанд энэ номын эргүүлээд тэр үгийг өгүүлбэрийг олоод ингээд намайг хачир үлдээд хийсэн байна. За маш их баярлалаа. За баярлалаа. За нэвтрүүлэгтэйгээ хамт байсан үзэгчтэй маш их баярлалаа. Бид хоёрын нэвтрүүлгийг хүлээн авч үзсэн. Бид хоёрын таатай байна. Таатай байна. Та бүхэндээ маш их баярлалаа. Дараа дахин уулзтлаа. Баярлалаа. Баярлалаа.